За, сайн байцгаана уу? Өнөөдөр би дахиад нэг юм хэлье. Хэлье. Ер нь дахиад нэг гэж ер нь хэлье. Одоо ингээ шинээр тоглож YouTube хийж байгаа. YouTube хийж байгаа хүмүүс ингээд комеди юм шиг яг 3-аас 2 сайн байгаад байгаа байхгүй юу? Заайлчгүй нэг коммент нь муухай бичээстэй байгаа байхгүй юу? Одоо ороод тарилтаа өөр YouTube ороод. Одоо энэ rifle дээр би нэг хүүхэдтэй нэгэлж байгаа байхгүй юу? Ингээд коммент руу За, сайн байцгаана уу? Энийг үзсэн хүн болгоно зүрх хут пистам чам шиг like, sub дараад дарж байдаг байгаарай. Ингээд энэ байгаа байхгүй юу, хардаа. Одоо энэ хардаа хуц пистам чам шиг навшид хэн like дарж байдаг юм ээ гэд. Нэг нэг ингэж муухай ялгарч тарчмааргүй байна. Шинээр YouTube хийж байгаа ер нь ямар ч хүүхэд байсан гэсэн нэг муухай санагдчихвэл зүгээр like дараад үзэхгүй өнгөрчнө үстэй, тийм үстэй. Тэгчүү заавал ч доор нь сөрөг коммент бичээл дандаа муухай коммент бичих чинь муухай штт. Тэгээд дээрэс нь нөгөө нэг манай найз байхгүй тоглоомч хүүгээд энийг үзэж байгаа хүүхд хүмүүс байх юм бол тэр хаяг руу н ороод бичээд хайгаад ороод like, sub дараад бичлүүдээ нь үзээд өгөөрэй. Энийг хэлэх гэж бичлэг хийлээ. Тэгэхгүй бол энэ арай л зэнд чинь. Бараг бичлэг хийдэг хүн болгоны дор юм сөрөг коммент биш шүү дээ. Арай зэнд ч юм биш үү? Тэ. За, тэгээд эднээс алийг тоглолмоор байна, та нар ингээд комментэн дор бичээрэй. Тэр сөрөг коммент бичих гээд байгаа хүмүүс нь өөр газар очиж бичээ.